баярлалаа. Энэ хууль их чухал хууль байгаа маа. А тийм ч учраас бас дараагийн зөвлөл урж өдр хуралдаад энэ долоонд хилцэх асуудал очиал багтаа байгаа учраас энэ чухал хуулийг бас хурдан хилцээд явчих яа гэд. А 7 хоногийн хилцэх асуудал дундар орж ирсэн үнэ тий. А яагаад чухал гэхээр энэ хүний эрх эрх чөлөөг хангах, олон нийтийн аюул байдлыг хангах, гэмт хэрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх, түүнийг одоо хурдан шуурхаа илрүүлэх эн зорилгоор нийтийн эзэмшлийн зам талбайд одоо камерч уулах нь чухал. Энэ зайлшгүй шийдэх ёстой асуудал. А нөгөө талаас яг ингэхдээ тэр камерын бичлэгийг хүний эрх зөрчиж олон нийтэд цацаад байгаад бас иргэд дургуутсаж байгаа. А төрд итгэх итгэл, цагдаад итгэх итгэл сүнийг даалдарч байгаа. А тийм болохоор л яг үүнийг зохицуулъя гэж бас хууль зүйл дотоод хэргийн амнаас засгийн газраас энэ хууль хөрөнгө барьсан гэж ойлгож байгаа. Тэр хуулийн төслийнхаа зүйл заалт дээр бидний сайн ярилцаад за үүнийг өшөө яаж одоо энэ зорилгоор тийм үү гэмт хэрэг зөрчлийг хурдан урдсан сэргийлэх үү түүнийг яаж хурдан шуурхаа илрүүлэх үү гэдэг чиглэл рүү ингээдтэй яаж хүний эрх зөрчихгүй байх үү гэдэг чиглэл рүү бид анхаар ярьмаар байгаа юм л да. А гэтэл тэрээс гадна нэг жоохон сэдв хэлчихэд байгаа. Тэгэхээр Нямбаатар сайд яг хуулийн төслийнхээ энэ үзэл баримтлыг бас нэлээд сайн тайлбарлаж өгөөч. За ингэж байгаа нийтийн эзэмшлийн гудамж талбай өгөх барилга байгууламжийн орчин дөрвсөлтхийн техникийг байршуулах, ашиглалт, хамгаалалтанд байнгын хяналт тавих гэсэн заалт орж ирж байгаа. Энийг одоо хэрхэн яаж хэрэгжүүлэх юм гэдгээ. За ингэхдээ нөгөө хүний эрх зөрчихгүй байх талаар бас орсон байгаа юм л та. Хувь хүний нууцад элтэд халдах байршлаас бусад газар камер тавина шүү гэдэг. Хувь хүний нууцад элтэд халдах байршлаас бусад. Энийг хэрхэн яаж зохион байгуулах гэж байгаа юм? Энийг. Энэ дээр л бид нар анхаарч ярьмаар байгаа. Энийг нэг сайн тайлбарлаад өгөх юм бол энэ хуулийн төслийг бас гүшүү дэмжих байхаа. Өчигдөр байнгын хоорондоо бас унтсаа. Тэгээ болохоо энийг сайн бас зорилгоос ойлгуулж өгөхгүй нэг хэлбэр яриад байхаар гишүүд маань бас жоохон эргэлзээд. За Нямбаатар сайд. Хөөцөд одоо төргийн яамны төрийн нарийн бичгийн дараа баасан дурч хариулнаа яг асуудлыг. За баасан дурч дарах. За бимцэгт дарганы асуудлыг хариулъя. За хуулийн төслийн үзэл баримтлалтай холбоотой асууж юм. За мөн камери. Энэ камерууд маань бол нийтдээ сая сайд танилцуулсан 60 мянган тооцоогоор хийхэд бол 60 мянган камер бол улсын хэмжээнд хэрэгтэй. А гэхдээ хуулийн төслийн төргийн яамаас нэг үе шаттайгаар зохион байгуулалт хийх гэж байна. Эхний ээжинд бол нийслэлийн 5008 цэгт 20032 камер шаардлагатай. За орон нутгийн буюу аймгийн хэмжээнд 3339 цэгт 13356 камер буюу нийтдээ 33000 камер ихний ээжинд үе шаттайгаар улсын хэмжээнд камерчлуулах зүйтэй юм аа. Эдгээр 33000 камерыг нийтийн ижилчлийн талбарт зөвхөн байршуулна. А хувь хүний нууцад хамаахаас бусад цэгт гэдэг нь өөрөөр хэлбэл тухайн хүний олоо татшгүй байдлаа холбоотой тухайн хүний орон сууд, орон байр, эсвэл одоо хувийн ижилчлийн газар, контор гэх мэт энэ газруудын одоо нөгөө хувийн халдшгүй байдалтай гэж бодож байгаа. Энэ камерууд нь зөвхөн нийтийн ижилчлийн талбарт байршигдана. А тэгээд нэг исэн дахтын камерууд байна. Одоо байгаа нийт 60000 камеруудын нэг 4000 гаруй нь ажилладаг. Өвнөс зарим камерууд нь 360 градус ивдэг ирэхгүй өвөл шүнийг бичлэг авч хатдаг чаддгүй гэдэг янз бүрийн стандартуудтай байдаг. А энэ хөл маань батлсан юм бол Монгол улс ерөнхийдөө нэг стандартаа батлсан байгаа 2019 19 батлсан стандартын дагуу камеруудаа авна. За энэ чиглэлээр одоо өөнийхөө гэрчлэгээс өрсөн чиглэл аюулгүй байдлыг хангах чиглэлээр ашиглахаар ийм зорилтуудыг тавиад яаж байгаа маа нийтийн хэрэг. За сандгийн бямц цогт шүү. Хөл зүүн байгаар нь тодруулна юм. Тэгэхээр Монгол улс даяараа 60 мянган камертай болсноро а гэмт хэрэг зөрчлийг одоо хэдэн хувиар бууруулна гэж үзэж байгаа. Өрдөн юу лээ? Энийг бас яриад өгчмөр байгаа. За дээрэс нь яг гэмт хэрэг зөрчлөөс урдсан сэргийлэх чиглэлээр бол цагдаас маш олон одоо бие бүрэлдэхүүн хүн хүч ажилладаг. За энэ камертай болсноро үндсэндээ бол тэр хүмүүсийн одоо ажлын ачаал буурнаа. Тэр хэмжээгээр цагдаагийн байгууллага ажилтаа албаа агч нар гэдэг юм уу хэрэг үртэх мөрдөн байцаах энд одоо хүн хүч дутмаг байдаг. Энэ лөгөө чиглэлд явах бас бололцоо боломж үрдэх байх. Энэ чиглэлтэй тийм үү нэгэнтээ одоо техник технологи давуу тал ашиглаж байгаа юм чинь гудамж нь заавал хүн эргүүл хийхгүй байнгын одоо хяналтыг камер тавьж байгаа учраас тэр хүн хүчний бас хэмнэлт одоо нөөц бий болно. А түүнийг хэрхэн яаж зөв хуваарлаж энэ гэмт хэрэг зөрчилтөд тэмцэх, илрүүлэх, таслан зогсоох энэ ажлуудыг чиглүүлэх юм. Энэ ачлуулаас нь сайн яриад өгчмөр. За баасан дурч хөлзөд дотор яам нэтрийн нэр юм чинь. Би хариулчаа. За Нямбаатар дарга. Тий. Энэ
хэд хэдэн судалгаа хийлгэсэн Монголын криминологчдын холбоо цагдаагийн ерөнхий гадрын холбогд судалгааны албадууд энэ асуулт дээр судалгаа хийлгэсэн. Энд ямар дүгнэлт гарсан байгуул амиржуулсан энэ газар гинтергийн илрүүлэлт ер нь маш өндөр хувьтай байна. Энэ бол одоо 90-с дээш хувьтай байна л гэдэг ийм зүйл гарч байгаа. Тэгэхээр камераас шалтгаалж камертаа орон зайд гинтер өөрө өвлөлдөгдөж байгаа нь бас яг хамааралт үзүүлэлт байдаг. Тэгэхээр бид нар ямар төвшөнд очих байг бол тэл эргүүл гэж нэрлэж байгаа. Тэл эргүүлийн системийг бүрэн нэвтрүүлж чадсанаар гудамж талбайд эргүүл хийдэг энэ хүмүүс цагдаагийн албан хаагчдын юу оронтооны хэмнэлт үүснэ. Дээр нь хэрэг бүрт мөрдөн байцаах байгууллагууд гинтергийн гаралт буураад ирэхээр мэдээж хэрэг одоо ажлын ачаал буураад ирэхээр оронтооны хэмнэлт үүсдэг ийм зүй тохиолдол байдаг. Япон улс энэ чиглэлээр маш том туршлага хуримтлуулсан. Хөдөө орон Ямбаатар сайд нэмэлт минут өгье. За. Ер нь бол хамгийн камержуулалтаараа одоо энэ Азад бол 3-4 улс нэлээд хэрэгүүлж байгаа. Энэ Япон, Солонгос, Хятад, Сингапур гих мэт улсууд. Эдгээр улсуудад ямар хандлагууд гарсан байя гэхээр ялангуяа Японд ямар хандлага гарсан бэ гэхээр камержуулалтын энэ нэгдсэн системийг бүрэн бий болгож чадсан. За хүмүүсийн тэр ухамсар сэтгүү их өндөр дээсэлсэн газруудад хөдөө орон нутгуудад манахаар сумын статустай газар цагдаагийн нэгжүүдэд татан болсон ийм бас зүй тогтлууд явагдсан юм байна лээ. Тэгэхээр бид нэр энэ төвшнрүүд очихын төлөө хүний эрхийг дээдэлсэн гэмтрэг зөрчлөөс улсын зэргийлэх ийм орчин үеийн тэл эргүүлийн тогтолцоог бий болгохыг зорж ажиллаж байна.